Үнэхээр манад бол болох болохгүй юм нь үнэхээр их байна. Манай төрийн одоо албан хаагчдын хийж байгаа ажил маань одоо хийж байгаа ажил зохиосоор хийх ажилла хийж чадахгүй байна. Жинхэнэ мэрэгжлийн улсууд байхгүй шүү дээ. Одоо ингээд хүүнийг 60 нас хүрэнгүүтэл баг хөөгөө гаргачихжээ шүү дээ. Тэгэхээр эн чинь улс орондоо цаашдаа ажиллах боломжтой мэрэгжил сайтай энэ улсуудаа яагаад ашиглаж болдоггүй юм бэ гэдэг ийм санаа бас надад дандаа төрж явж байгаа. Дээр нь одоо нэг засгийн газар гарч ирчихэл ерөөсө бусад одоо намын л хүн байвал дайсан шаху боддог, үздэг. Тэгээд тэднийг ерөөсө эдийн засгийн асуудлууд, эдийн засгийн бодлого боловсруулах энэ бүх юмдаа бол оролцуулдаггүй. Гэхдээ та нар өөрснөө ажиглаж л байгаа байх. Тэгэхээр би бол юу гэж бодож байгаа юм гэхээр ерөөсө Монгол улс маань хөгжил гэж бодож байгаа бол бүх улс төрийн хүчнүүд бол нэгдэж хамтарч ажиллах ёстой. Тэгэхгүйгээр одоо өнөөдөр манай засгийн газар гарч ирлээ гэдэг утгаараа бусдууд нь энэ үйл ажиллагаанд оролцох болохгүй гэсэн тийм юм байж болдоггүй байгаа байхгүй. Тэгэхээр бүгдээрээ оролцох хэрэгтэй. Эрдэмтэн мэрэгэд ямар намын гишүүн байна уу тэр нь хамаа байхгүй шүү дээ. Хамгийн гол нь мэрэгжлийн сайн улсуудаа бүгдийн татаж оролцуулаад тэдний санал бодлыг аваад тэрний үндсэн дээр чинь Монгол улсын засгийн газрын бодлого бий болж явах хэрэгтэй байхгүй. Тийм юм байхгүй болохоор өнөөдөр бид нэр одоо бодлоготой юм шиг бодлогогүй юм шиг миний зур хувийн бодол бол ямар ч бодлогогүй явж байгаа юм шиг л харагдаж байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр зайшгүй их нарийн өвчлөлд сайн анхаарах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ ажлыг бол өчмтэй хийхгүй бол бид бол энэ байдлаараа бол гадаадаас мөнгө гуйж явснаар мөнгө гуйж авснаар бид өөрийнхөө улсынхаа байдлыг бол өөдөнд татчих чадахгүй. Үүр эн чинь ингээд явсаар нэг мэдхэд бид нэр тусгаар тогтнолоо алдах дээрээ хүрэх вий дээ гэж би одоо жишээл бодож байгаа байхгүй. Ийм учраас бол үнэхээр одоо төр засаг маань бол төргийн шуурхай ажиллах хэрэгтэй байна. Мэргэжлийн жинхэнэ сайн улсуудаа ашиглах хэрэгтэй байна. Өнөөдөр энэ дээрээ бол дүгнэлт хийж чадчихжээ нү үгүй юу. Одоо энэ томилгоонуудаас л аваад үзэлтэй. Тэгээд энэ чи юу болж байна? Төр засагт өнөөдөр хичнээн хүн ажиллаж байна. Бараг 180 гаруй 190 шахам мянган хүн ажиллаж байгаа шүү дээ. Би засгийн газрын гишүүн байх үед 110 байлуу 120 байсан. Одоо тэрнээс чинь хоош 60-70 мянган хүнээр нэмэгдчихсэн байж штеп. Тэгэхээр өнөөдөр шиг манайх шиг ийм жижигхэн улсад ийм их олон төрийн албатан хүн байх шаардлагатай юугүй юу гэдгээ бодох хэрэгтэй л дээ. Үнэн дээ. Тэгээд бид нэр мөнгө хэмнэх боловцоо ямар боломж байна вэ? Тэр бүхнийгаа сайн бодож гаргахгүй бол энэ асуудал бол явахгүй.